өмнөх хуулиас ялгаатай нь шүүх одоо шийдвэр гаргахдаа талуудын оролцоотойгоор, талуудын хяналтандор, талуудын эрх тэгш мэтгэлцээний үндсэн дээр хэргийг шийдвэрлэдэг болсон. Тийм учраас тэр шийдвэр гарах эрх мэдэл бол шүүгчэд гэхээсээ илүү шүүхийн мэтгэлцээ, шүүхийн процессын ажиллагаанд шилжсэн юм а. Тэгээд тэр буцаасан заалтыг үнэлэхгүй гэж үзвэл тэрийг гомд эсэргүүцэл гаргаад дээд шатны шүүхээр нь хянулах бас боломж байгаа. Тийм учраас туйлын тодорхой процессын хуулийг зөрчсөн тэр алдааг засуулахгүйгээр энэ хэргийг шийдвэрлэж болохгүй юм туйлын тодорхой нөхцөлдөл буцаах шаардлагатай үүсдэг. Хэрвээ үнэхээр одоо шаардлагатай бүх ажиллагааг хийгээд нотлогдохгүй байвал мэдээж хэрэгсгүй болгож цагаатах нь. Тэгэхээр энэ дээр бол шүүх хуулийг энэ хуулийнхын зорилго дээр үзэл баримтлал зарчимд нь нийцүүлээд ингээд хэрэгжилж байгаа. Ер нь хуулийн байгууллагууд бие биедээ харилцан хяналттай байх хэрэгтэй. Тэгэхгүйгээр одоо энэ боосон хэргийг л шүүх шийднэ. Эннээс өөр шийдвэр гаргаж болохгүй гэд шүүхийн эрх хэмжээг хязгаарлах нь цаад утгаараа энэ хүний эрхийг зөрчсөн эрхийг сэргээх нөгөө шүүх хүний эрхийн баталгаа болох ийм одоо чигүүргийг хэрэгжүүлэх боломж хамигдаад байгаа. Тэгэхээр та бүхнээс хүсэхэд шүүхийн эрх хэмжээг битгий хязгаарлаач. Энэ шийдвэр гарах эрх мэдлийн өмнөх хуулиас дордуулахгүйгээр ингээд сэргээгээд өгөөч. Тэр прокурорт буцааснаар бол тэр мөрдөх ажиллагаанд гарч байгаа алдаа зөрчлийг засах, дахин одоо хүний эрх зөрчигдөхгүй байх тэр боломж нөхцөл хангах юм байна. Түүнээс биш одоо үнэлэхгүйгээр эрх мэдлээ уруулан ашиглаад буцаасан ийм шийдвэр байгаа бол энийг дээд шатны шүүхэн засахаас гадна хэргийн оролцогчид энэ талаар тэр мэрэгжлийн хариуцлагын хороо эсвэл одоо тэр хуулийн байгууллагад өгч шалгуулж тэр хууль зөрчсөн асуудлыг тухайн шүүгчтэй нь бол ярих бүрэн боломжтой. Энэ бол зөвхөн одоо Монгол улсад байгаа зохицуулалт биш. Бусад улс орнуудад ийм зохицуулалт бол зөндөө бий. Оросын холбооны улс 2003 онд хэргийн прокурорт буцаах заалтаа хүчингү болгосон. Гэтэл энэ яг сая нэг хорчийн эрх ашиг, нийтийн эрх ашиг зөрчигдсэн төсөл байдлууд үүссэн учраас энэ заалтаа сэргээсэн. Тэгээд одоо прокурорын ялах дүгнэлт хуульд нийцээгүй гэдэг үндслээр одоо хэргийг буцаадаг заалт бол эргэж сэргээгээд ингээд зохицуулагдаж байгаа. Тэгэхээр бид энэ одоо түүхийг давтмааргүй байгаа. Энийг одоо ингээд сэргээгээд тэгээ нэгэнт одоо шүүхийн эрх хэмжээ хөндөх ийм одоо зайлшгүй шаардлага үүсэж байгаа учраас нэгэнт одоо хөндрүүлэхгүй юм чинь тэр буцаадаг эрх хэмжээг нь зөрүүлээ сэргээгээд өгөөч гэж хүсэж байна. 2013 онд шүүхийн багц хууль батлагдах үед үндсэн хууль заасан улсын дээд шүүх үндсэн хуулиас бусад хуулийг аль бисаар тайлбарлах хэрэгтэй гэдэг энэ заалтыг шүүхийн тухай хуульд заахдаа тодорхой хэрэг маргааныг хэн шийдвэрлэх замаар хуулийг одоо аль бисаар тайлбарлана гэсэн ийм заалт орсон. За 2015 онд үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтээр энэ үндсэн хууль заасан хууль тайлбарлах одоо улсын дээд шүүхийн эрхийг явсуулсан байна гэдэг ийм үндслэлээр одоо хүчингүй болгосон. Өөрөөр хэлбэл хэрэг маргааныг шийдвэрлэхээс гадна одоо улсын хурлаас батлан гаргаж байгаа хууль тогтоомжууд үндсэн хуульд нийцэж байгаа эсэх асуудлаар ч гэсэн бас тайлбар гарах, норматив тайлбар гарах тэр эрхийг хязгаарлсан байна. За ийм агуулгаар хүчингүй болсон юм а.